За, эхлэв. За, 1 2-ын 3. Hi guys. Дээрэн их чинь бүдэвэн дүүн. За, өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр өнгөрсөн жилийнхтэйгээ ижилхэн жил болгон уламжлал болгон хийхээр төлөвсөн. Аа, шинэ жилийн wish list хүслийн жагсаалт хийх гэж байгаа. Тэгээд хамгийн энэ жилийн хамгийн анхны жин жилийн уур амьсгал оруулсан бичлэг болох нэ. Тэгээд одоо бид хоёр одоо өмнөхдөөгөө адилхан 10-10 wish list-ийнхаа тухай нэгэндээ танилцуулаад бас яагаад надад хэрэгтэй байгаагаа бас уламжлах байгаа. За, ингээд за орё доо. Эхлэх үү? Өөрч турах ямарч ирээдүй харагдахгүй. Яагаад би тэгж ирээдүй харлаа? Яагаад? 2 цагийн өмнө надад би орой юу ч хийхгүй турна гэж хэлсэн. Ямарч ирээдүй хаалга. Талхны бүх сөрчсөн. Тараг мэрсэн сууж байгаа ч тийм. Тараг ч яах вэ? Талх идэх тахтай яа гэв. Чинь талх гэсэн шүү дээ. За. Ийцэн ч өмхөй баг ийцэн ч өмхөй гэж мэдхүү. За, ингээд уламжлалт ёсоор эхлүүлсэн байгаа тест. Эхлүүлэгээ үл яах вэ? Ямар хэцүү юм бэ? Яг надад сэтрээд байгаа юм. Хой! Чи шалгач хараагүй яасан биш үү? Миний юм уу сноцоор харна гэж бас би бас гадарласан. Шалгачаач. Намаг бас шалгахар ийш тийш унж намаг бас. За. Ингээд хэлтэн дээр. Тэгээ харж идэхгүй бол бас өнтерцэн бий балир ш. За, наяд жуухай хэзээ болох вэ? Бас нэгэн гээд нэг чи тийш харч чадвар. За. За. Идэж уучд усуу бас нөө. За, хнийс хэлэх юм. Бас юу бодоод байгаа? Дөнгөс сая тус юу гэж жоохон бодоод байгаа? Гүй жоохон бодоод. Дотроосаа яг бүр амар гоо жанчдаг юм шүү л. Дотор бүр номоотсон гуралтай шүл ботсон мэт гинэ үү? Бид бүх чи яг хөөрсөн юм шиг харагдаад. Oh my god. Би засаад үгүй яарэ. Миний гайхамшигтай бодлоготой намайг хөөрсөн мал гэж байгаа юм уу? За. За. Oh my god. Зүгээр би энэ өөрхөн. За. Ич хийдэг ачаар хөөрсөн юм шиг. Хайжруу даваад л нэг нэгээр нь хам гэдэг хэснээ эхлэл өвчл доломжл тосоо. Ганц шүү. За, 1 2 3 и. За, чигл. Юу гэсэн хоцсон эхлэн зүйлшлист юм чинь. За, тэгээд тэгвэл. За, миний хамгийн ихний бичлэгт бол айгүй ойлгомжтой. Би одоо ерөөсөй селфи хийж чадхаа болж байна. Миний утас санаса гацаж эвдэрч утасаар ярьж хахад байна уу гэж алга болоод байна. Өө за. Энэ утасаас сэлмэр байна. Өө за. Бас нэгэн дээр үе утас болсон одоо би. Нэг бүрээ зарж WhatsApp ч гэв. Утас хэлмээр юм. Энийг жоох уламжлалтай авчаар гэдэг. Өө за тэлгэх хөө. Би ер нь 8 плюс авч байгаа бүгэ юм чинь хандж байгаа шүү. Утаснаас үстэй хандж байгаа. Тэгээ одоо утсан чийд энэ гэдээ би уламжлаад байна. Өө за тэлгэх байх бай. Хайчилсан сайн хэлдэг дүү. 7 хоног адгуус маш их ажил чөрөмсөд татлаа. Авч гээ юу? За. За, миний бол нэгдүгээр энэ бол үнхээр маш чухал. Та бүхэн бас үнэхээр үнэн зөвгийн тунгаа та бас их бас тунгааны үзээ. За, юу юм? За, энэ бол мэдээч миний зүгээс танд ингээд хүсэж байгаа зүйл аахгүй юу? За. Хүсэж байгаа зүйл гэж юу ирээд байгаа юм бэ? Гүү харин бүр юм авах юм шүү дээ. Машин юу? Гүү ямар том юм бодд. За, юу юм? Яг баажтанд л харуулж шүү дээ. За. Шийдгээ ярилгахч тос. Чи өөрийгөө хилээч. Хүү бүр амар эвгүүдсэн мэт шүү. Үнэхээр дүүтэх үү? Хүү энэ ямар мэдрэл мутаг харв ээ? Гай байхгүй. Таних бас эвгүүдсэн байсан. Үнэхээр олон хүн батлаа. Чиих бүр яг шийдгээсэн шүү. Хүүди төргөн бүр өлчсөн гоо очоод. Тэгээд нэг найтан хүүз өмсч явсан өдрөөс эхэлж жоохон шиний өндөр орсон. За, тэгээд бас чи өөрийгөө юмний төсөйг бас би бас өөрийнхөө мэдэл та. Тэгвэл би чанд хууж байгаа нэг тас авч өгмөрэйн. Хууж гэдэг. Оо та би тэгвэл бас аажганы тас Түүнээс баажганы тас авч өгмөр. Хашийн бэнгэд үзэл нь шүү. За, яваач тэгээд дараагийн хоёр дахь өөрөө өгтлээ. Хөөе, USB-гээ өөрөө хөвслөг илэрчтэйх тэмцлээд байгаа бай. За, миний хоёр дахь. Би амар гоё яг өөрөөсөө жоохон том, тийм гоё, томоо томыг цав цагаан өнгөтэй бамбарш шамаар. Нэр. Амар гоё. Би бас хоёрхон хоёр дахьч бодлоо хэлчихв. Ингээ миний хүсэлтээр ягаад тами ингээд яг юм хоёр төрлийн эмхтэн байгаад байгаа хгүй ингээд дондор нь хамтдаад та бол юм гоё бамбрууч эмхтэй зүйлсийг хүсэх чим амар гоё юм хүн байгаа хгүй надаа би ингээд хин нэг бат над битгий тийм хог авчирч өгч гай болосон л ч хэзээ энэ хаяа шиндрүү өгсөлт оруулах гэж бод.
Би үнэхээр тийм мэдээлэлтэй юм амар дургүй яг тийм өсөлттэй юм багхгүй юу? Тэгээ амар гоо байна. Яг тийм ялангуяа бүр ян зэн зэн өнгөттөө тэгээ энэ мэндэ сандрахсан юм тахан ба зүгээр л. Тэгээ хот. Юу ярьж байгаа марчваа. Хил тэтэ юмд дургүй гэсэн хогнд. Аштэй амар гом иргэн яг миний ярахчсан санааг мартуулчлаа. Ганган дээр нустагаа татаад явчихлаа миний. Оо. Анти. Та бүр түрүүн биччих цал би яагаад юм бүслэг болсон бол гэдээ ямар их юм бүссэн. Том бомбурч шээ. За чиний дараа гэх юм. Оо тийштэй. За ойрын үед бол би бас их цасны хүлгээ их өмсөд байгаа. Цасны үлгээ яг засгүй болохоор бас нэг үнс шаардлахгүй байгаа гэдэг. Цасны үлгээ даахгүй байгаад байна. Нэг том хар хүлгий хоёр гутал ярьж байгаа шүү бас. Тэгээд цасны хүлгэн машинтай чимшгий мэрэд. Тэгээд шинэ ааг авдаг юм болоо гэж бас бодод байгаа. За тийм бас миний бас хүсэл байгаа. Нүг данхар харайгаа өмсөж дөө. Зүгээр зүгээр таныг тань бэлгэлчээ за хайж яхаар. За тэгээд өмсгөн дэр чи юу хар юм байгаа таа? Цагаан батг гарцсан байсан би өөрөө хамтсан гарцсан. Аа нэг юм байгаад байна яа. Яг энэ цусны бүндгнэд ингээд хөөрх юм хатаад итгэсэн. За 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 за. За ааг амар юм уу? Ямар ааг амар юм? Зүгээрээ зүгээр би өөрөө авчихъя. Зүгээр авч үнгээг үлдээ зүгээр зургийг оруулах гэж лсэн. Мата би өөрлөж явуулчих цаа. За. За миний хар хөөрх хэдөө ингээд миний хүсэж байгаа юмнуудын үнэнүүд өөрөө ч хүсэж байгаа юмнууд бүр аль хэдийн бүр хүний бааж тавцсан байна шүү дээ. За миний үсчих юм хөө нийлээ. Миний мишлэнчдик чи яагаад ингэж үгүйсгээд үл ухамсарлаад байгаа юм бэ? За яваач тэгээд өршөөлөч. За. Оо яна. Яна арт өнгөнд бөөстэй гэдэг чи хэлмээр чинь. За. Ажийн нэтлэд болоод. Хөө заавар ямар муухай юм заамчлаг үтсэн. За миний гуравдах. За. Нөгөө нэг за ямар ямар том байшин юм бэ? Хөө. Гурав дахь юм хоёр дахь. Ямар хэцүү юм бэ? Тэгээд сонсох юм уу? Сонсож штэ. Яг Монголд авдаг байсан шиг шинэ жилийн тийм ууттай дотроо янз бүр юмэлт зөлттэй тийм бэлэг амбар юм. Шинэ жилийн. Яг надад хилээд байгаа. Нөгөө бох мох мендер зэндер хийсэн бидэг штэ. А за. Тийм. Тэлгүй яах вэ? Нэг тал нь харахаа хэцээ алим алим хийсэн бидэг та. Тийм. Тийм нэг төгөр дотор зүсээ хурахж яваа. Тэгээ нэг нэгээр нь төгөөд хилэг хийдэг юм шиг. Тэгээд нөгөө нэг ийм том хаан чипс мипс хийгээд уут өргөцсөн бидэг яг тийм бэлэг. За. Би захиа. Би өөрөөх нь 7 оныг цалангаар. За чиних. За энэ болохоор зүгээр яг миний одоо үнээр өсөж байгаа зүйл заяа. За яг ингээд амар гоё. Одоохондоо тийм боломж байхгүй байдаг л та. За. Бүхэл бүтэн нэг өдөр заяа. Аа. Юу ч хийхгүй. Юу ч бодохгүй. Аа. Юу ч санаа зовхгүй сайхан унтж ингээд гоё ингээд амрах ингээд. Ингээд гоё ингээд. Ингээд. Амар гоё. Яг юу ч бодохгүй. Яг ингээд юуч намаг ингээд чи сайд ихтэй тэгж унтаа үзтээ нүгүү 12 цаг болтол. Уу би одоо ингээд яг өнгөрсөн цаг биш ирээдүйд их хүсэж штий. За. Ягаад миний хүслийг үүсгэж байгаа юм бэ? Үүсгэж хүсдэг. Би ерөөсөө өөрч юм үнцэнтэй юм аим бэлэг мэлэгтэй юм утсан ботс байшгүй шинжлист хийж би ерөөсөө байш үсэг багч чи сайн өөр байш. Би таа ягдаг миний нэг үүсгэж байгаа. Үүсгэж хүсдэг зүгээр амраагаа тэгж өдөрч. Чи амарчаад одоо яах гээд ажил надад мөнгө олж чи миний үүсгийг амж өгөх гэж. Үнцэнтэй. За за ойлгосон. За дараагийнх бол надад одоо надад бол ээж бит хоёрт одоо нин хэрэгтэй юм байна юм. Амар гоо нуруу мэдгч. Урт нурууны альч хэсэгт ингээд хамаарал хүн хүрдэг. Ингээл тим юм аа. Кодигийн хумс уу. Ээж тарт ирсэн нин хэрэгтэй юм тим юм. Өөр чи яагаар хэрэг болох уу? Нурууга мэдэхэд яагаад захт нь зүгээр л гоё нурууга мэдэхэд гоё гэдэг. Тийм үү би маажид өгөх юм уу? Гүүх тэгж зулга татуулмаар байна. Гүүх та бас юу юу зулга татдаг вэ? Би бас зүгээр л урагчсан нэг юм. Юу зулга татсан? А би одоо ингэж юу юм дараа нэрнэ. За. Миний дараагийнх. Дөрөвдөх миний хүслийн жагсаалт. Миний энэ жилийн дөрөвдөх хүслийн жагсаалт. За. Яг гэвэл би нэг маш дээвүр орсон манд бас их учиртай. За. Үнэхээр энэ бол маш чухал. За. Би бол нэг чин сэтгэлийн гүнээс хүсэж байгаа. За. Намаг багч жуудах.
Би чамаа хитээ зодддаг ус. Харин ч энэ гэрээ хамгийн зодонт нь шин штий. Намаа багж бодож баг загнах. Ямар могоо худалч юм бэ? Wish list гэсэн болохоос наа чи wish list биш нь штий. Хүн бага биш намайг мэдхий зодод. Йоо наад чин тооцохгүй. Йоо ядрагат. Тэгээд өөр хүсэл олдохгүй штий. Зааж. Ямар сайн шунталгүй юм бэ? Шуналтай байл та дүү. Гэ бодохоор ингээд авцсан байгаа даа штий. Зааж. Өөр сэтгэж, хол сэтгэж шунаач. Гой одоо юу гэдгийг айли бабагч гэдэг юм уу? Хоёр ширхэг янамлын оймс гэж. Хоёр ширхэг мандирч гэдэг юм уу? Оо за. Бүр ямар хөөрхөн хүсэлтэй юм бэ? Энэт нуруу майддаг юм авч өгч гэдэг юм уу? Ой за. Намаг баг зодхос зүгээр ямар том хүсэл байх юм бэ? За за тооцлоо бити бодоод би дараагийнхыг. Тийм бодохгүй ш тарих хүсэл бодохгүй байх ч. За миний 50 дахь хүсэл. Ярэсэ түлэгдэж муудаж ямар ч яаж хайрч шарсна гоё хивэрэл хэждэг хайрлын тав гамбай. За. Бид өнгөсөө нэг хүсэл имчлээ. За. Дуусахгүй мах. Нэ? Дуусахгүй мах. Санаа зэтэх мах. Ухрын хосног. Ой. Ухрын гэр. Чимини. Мах. Мишлитик сонсгоо 6 дах. Оо гэдэг хуцаад бүрдэн сонсъё. 7 за 7 дахыг сонссон юм. Үгүй хуцаад дахыг сонсвөлтэй ингээд дараа дараалал гэж яг ингэ гэж үүдэг үзье. За одоо 6 дах юм уу? Тий. За. Коди дэго хөрмийн балааж авах. За. Болж байна. За. За. Миний 6 дах болохоор Arrowhead Instagram Messenger амар тийм story-ны дараа амар тийм brand new reclaimer dish to. Тэндээс бүр амар курста карса хар. Ямар нэгэн хар хурхан гүртвэн. Юуны хүртгий. Канадиан ямар юм. Канадиан гүс үү? Биш. Өөр. Өөр бүр. Канадиан гүс юм уу? Канадиан гүс. Өөр. Биш гээд эхтэй. За за. Тэгээд канадиан гүс биш юм байна да гээд нэрийг харсан чи арай өөр канадтай юм байхаар нуураад харсан чи арай гайгүй л гэдэг ороод харсан чи. Би үнийг хараад. Хитээ. Үн. Ушгүй. Тэр хүртлийг ямар юм бэ? Ер нь тэндээс ч мохон гүрт ямар. За, чиний дэ зургийг харуулъя заа. Ингээ оруулна гэдэг. За. За, миний 7 дахь хүсэл нь төрүүлж хэлэх гэдсэн. Жинхэн Монгол үхрийн мах. Амар гой өөхтөө. Өөхтөө. Би чанд дэ тухай гурилд ирсэн. Ногоотой кимчтэй. Яг жинхэнэ Монгол. Тэгэл ингээ ийм том үхрийн ийм хошног ингээ чанаад ингээд хажууд нь ингээд амар гоё гэжтэй төсөөд тэгээ мах өөхн ингээд тэнцэрчсэн. Тэгээ нэг гадуур халийн юм нь ингээд ороог. Тэгээд ингээд чансан гоо шүлэнд нь гурал мурлал нь төмөс юм сонгоо гоёж хагаад шүлийг нь ингээд шүлэн дээр нь хүч бута хийгээд идэгэд идэг. Яг жинхэнэ Монголд ихтэй. Ямар гоё. Энд. Ажих дээж өчгтөр залгаж тамлаад ирсэн. Намгаан. Гоёс. Мах санац спецэлли. Мочорсмис үсээ. Яг хоёр үс зүхчихэж байгаа юм шигтэй. За, чиний дараагийнх. За, миний далайг болохоор энэ арах уу шидэд бэлтэмлийн талаар юм байна. За. Яг олон юм ярихгүй шүү. Шууд дараагийнх руу гараа шүү. Энд дээр шууд би ямар сэтгэл зүрэж авах сонсон байж болно шүү дээ. Гүү энгийн дээр үнхээр яг алхсан. Сонсон байж хилцэж ярих шүү дээ үлээ. Үгүй өөрөө яг чи сая минийх дээр ингэж юм ярьсантай гэдэлх шүү дээ. Үгүй би танайг энэ дараагийн хэл. Оо би кодик тех дээр юу ч хэлээгүй хүлэнсэж хүрсэн шүү дээ. За юу ч гэсэн хэл би сонсъё. Үгүй олон юм хүлээж авахгүй шүү. За хэл. Сонсъё юу ч гэсэн. Хаастай болон заваа хүмүүсийн хаасыг засах цэвэрхэн болгогц сэтгэл бэлтгэмэл. Наа чи чамд өстө нэг хэрэгтэй юм биш үү? Юу яриад байгаа? Би өөрөөсөө бусад хүмүүс ч үсчихсэн. Гүү гүү гүү. Өөрөөсөө бусад хүмүүс чамд бүр ахиухныг авч уулгамаар байна. Юу яриад байгаа? Өөрөө чинь ааштай. Тэр ийм ааштай өөрийгөө юу яриад байгаа? Ааштайгаа ярих болидгүй. Угасаал хүн болгоо ааштай. Би ингээд гондод уурдсан надад уучлахгүйхүү. Авал өгсөн гэж ингээд намайг уурлаад тэгээд би айгаа зүгээр алдсан. Тэгээд үдэхгүй намайг хүсрэхэд би айсанд нь харцын харж шээс гоцсоор байгаад өдрийг давсан. За тах. Чи тийг яагаад гэсний хэлээч. Чи өөрөө бүр амар доош сууж муу амар сүгжгэнээс юм сте. Гү би зүгээр л тоглосон шүү дээ. Тэргүүл өгөө бүр жигнээс амар. Гү ингэдэг бүр гээд ингэ тайвшраад босчихсон та. Яагаад таа? Чи яагаад би аваад өгч чи гэж ингэдэг намайг баг ингэ. Ямар муухай хутлч юм бэ. Oh my god. Тэ энэ скрипти орол. Оруулна.
Юу яриад байгаа? Юу яриад оролцох гэдэг. Тэгээд ганц удаа хөрүүлэг өмчлөг хийдэх үү? Гэхдээ ингэсэн ахгүй. Яг үндэг хүмүүст үнэнэл чи. Миний утсаа ингэ самсаггүй зохиом агаац байхгүй. Тэгээд дэглэснийх нь бишээ. Юу нэгцээсэн юм. Кейс нэм боломж ихтэйд ингэ амар муухай болцсахгүй. Тэгсэн чинь би ингээд чи өөр хаяг яасан гэд ингээд жоох тийм эмхтэлэг болгож өгдөр. Би угаасаа эмхтэлэг биш зүгээр ингээд бүр ингээд яг амар бенчиг цай хүн татчих жоо бенчиг. Намаа угаасаа ухамж бодгүй. За. За тэгээд яасан доошо суулсан энэ төр гэж. Тэгээд доошо суулсан тэгээ яах вэ? Уралч мурал та доошо. Тэгээ уралд та за нэгдэл ингээд засчих тохом чи дотроо би нэг гэнэ. За яах вэ? Зүгээр гэлж юм босч ирсэн дүүрөө. Тэгсэн чинь та би аваад өгч. Би чамайг тэгж уурална гэж экспект хийгээг юм чи. Юу яриад байгаа юм чинь? Хөөх, муу юм байна. Гүй гүй, кейс гэдэг чинь ямар зоригтой вэ? Тэсн тэсн би юм уу? Үргэл билүүлж байгаа. Би тэг чам шинийг аваад өгөө гэж хэлсэн шүү дээ. Хэрүүл юм бодчих. Яг ийм юм бас таахгүй. Тэгээд ийм юм болоод навдруу ингэдэ уурлаад одоо шууд уурлаж байгаа. Та бүхэн бас үн зөв харна үзье. Би тавхан үн зөв харуулж бодчих. Би тохоо байдсан ингэж хэлчихлээ. Хараа яг энэ мэдс тэгээд өдөржингөө намайг юм хүчрэх хэл байд. Би ингэж шээс маань гоож чичирхийлж ингээд тавчих. Чи ямар чичирч. Яам ёо ямар. Тэгээд би чичтэй дайгаад бүр маань ямар байлэр хөдлөж юм бэ. Наад чи хүн амьдсанаас л үүж утх юм бэ. За миний дараах юм сонсох уу? Тэр бас бэлтмэл тэгвэл. Өнгө гэсэн шат өөрчлөж чад. За. За энэ бэлтлэхний дараа намайг баг жолооч гэж болсон. Эм болсон. Эм эм намайг аваад. За. Минийх бас тэгвэл бэлтмэл. Бэлтмэлээр солилчлоо. Би өөрөө яг битсэн юм аа. Ингээ өрөөс бүдгийн хаашиг солих эсрэг бэлтмэл. Үгүй ээ. Яг өөрийнхөө оронш шээ. Ямар мухай хууль болсон бэ? Яг битсэн. За, битсний уншия. Энэ болохоор ингээд яг цав цагаан өнгөтэй заа юу? Бүх юм цагаан байна даа. Тэгээ Монгол заа юу? Хонь уу гэж. Монгол яг хонь уу? Чан жидхүү гэж. За, за мөр. За. Гомор ч ахалтай чанд битгий. Тэ тийм биш. Гэхдээ ямар сайхан дэлгийг нэг л шилж хараад өөхтөө. Йоо тийм дээм зүрхний аваатад юм аммаа юм манит. Манит нэр. Опатрын юм. Чи битгий ургатай хугалах гэж. Ямар муу юм сайхан. Ямар сайхан. Саад битгий үнэн гэдэг. Утлааныг сайхан бол. Мууур мууур. Омаа нэг нэг хамт хэвээр мах болдгоо гэж угаасаа. Баянгад мах идэж жоохон болдгоо гэж. За за. За сонсох юм уу? Сонсох. Нүд мух болсон байна уу? Зүгээр зүгээр угаасаа л юм. За. За амар гой цав цагаан өнгөтэй Монгол ноол уран өмд цамц тэгээд амар зөөлхөн хатдаг уу? Тийм амар гой юм. Амар гой. Битээр. Эсвэл дөрөв хувцастай өмсдөг гой хаал болсон. Ата сарлын сарлын. Ти би нэг яг энэ цав цагаан ноолор яг авчих юм бол баян өмснө. Хатгал гэж. Өөдөд хатгал. Өгснө бамрууд тө өмсөж хатгал гэж. Оцот. Зэ. Зэ чиний дараагийн 8 дахь за миний 8 дахь холбоод байгаахгүй хүн бүхний хүслийн. За. Бас та бидний бүгдийн хүслийн юм. За. Амар гоо хүслийн юм байгаа. За. За, илээ юм уу Майами эсвэл Нью-Йорк явах тийм мөнгөө. За, наати ч юм бол дэмжиж ш. За. Болж гин. За. За, 9 дэх. Ямар ч үед миний хамрыг 1 секунд. Яг таны яга наатах хүсэг юм бол 1 секундын дотор онгойлгохдаг тийм хангар хамар онгойлгохдаг харшлын бэлтгэл юм аа. Харшлын бэлтгэл би болохоор та ингэсэн. Ярэсэн битүүрдгүй шинэ хамар. Нос хоочдгүй үрдний цэвэрхэн хамар хүсэж байна гэж бодсон ч нэр. Чи ямар мохой хичээгээ хамрыг солино гэж байгаа юм тий. Тэ хөөх юм байна. Ингээ хэцүү байдаг. Хэцүү байдаг. Ингээ хэцүү байдаг надад. Яг унтахал. Тэгвэл ийш хараад унтахаар. Тий өрөөд. Гэт юм. Чи хараад бод. Дээш хараад хөвтгөнгөө хоёр хамар таг бүтээрээ тэгээд амар ингээ зүрхний дутгалт ордог зөө. Тэгэл арайгаа л ингээ ингэж юм гэж байгаа л ингээ нэг нь онгоон зөө. Тэгэл би ингээ л яг битүү талаар хараад төвтөнгөд нөгөөдгөө битүрчин зөө энэ онгогоо. Тэгээ нөгөө тийш хараад төвтөнгөө. Нөгөө энэ битүрэд энэ ингээд онгоцдаг зөө. Амар хэцүү ёо. Үнэхээр би зөвхөн хажууд ингээд масаа татах болохоор нэг юу тосоод нэгээд ингээд
ингээд бүр яа хэ ингээд бүр бийт болцаа. Начиг ийм хамар мамар ийм харшлын өвчтэй хүмүүс байгаа штэ бас. Чи ямар муухай. Ямар муухай. Та ингээд яг яваач. Өөрийнхөө дарамжлал. За чиний истэх ёо хамаг бодог буучлаа. Тэгээ истэх бол бас миний энийх өөр хин энэ бол бас үнгүй л юм байна. За юу юм бэ? Өөрийн дүнд санаа зов бол өөр хичээлээ хоёр тасалж, хоёр удаа тасалж унтах хэрэг. Би хүнгийн үү чи зүгээр л ингэ амралтын үдээр ингэ 6 цагт ингэ бүр нүд ингэ бүр ингээс ихчдэг заяа. Тэмүүхт ингэ яг хичээл төвтөх бүр яг ингэ бүр хичээлээр ингэ бүр яг ингэ удаа сонсоогоор унтах гэдэг. За таасна. За миний хамгийн сүүлийнх. Яг ийм гоё, яг бүтэн, яг толгооноос хөл хүртэл тийм үйлчлэгийн дормоор байна. Ямар ч хамаагүй. Тэгээд толгооны хуухны спан, толгооны спанд ороод тэгээд ингээл нүүрэндээ ингээл фэшл мэшл хийлгээл ингээл аамархан массажлуулаад тэгээд доошлоо ингээл нуруу муруу хамаг ингээл нуруу хөх мөх дилэн гизг үзэн нуруу ахар сүүл ууц юу гэдэг ингээл илүүлээл. Бас хөх мөх ингээл хэлсэг явтаа шиг. За дилэн цэрээ тэгвэл за тэгээд ингээд хөхөнцөр дэлэнцрээ илүүлээл нуруу муруу ингээд ахар суул бөөр хөхөнцөр дэлэнцрээ хэдээр илүүлээ. Би массажны тухай ярьж. Тэгээд ингээд нуруу бөөр ингээд зүгээр хац. Тэгээд доошлол ингээд хөлх гой мой булчин тэгээд хөлний уул хуруу ингээд хамаг юм сайхан илээл тэгээд ингээд хитэн цаг тэгээд ингээд толгоноос хөлний уул хүртэл тийм үйлчлэл. Яг л өвөл бүрч төгсгөллийг би чамаар хийлгэмээр байна гэж байгаа юм шиг хүсэл ингээд сонсогдоод байгаа. Би тийм яг тийм хэрэгжлийн газар нэг тэгж гой хийлгэмээр байна. Амар гой амраа л. За чиний хамгийн сэтлэх. За. Минийх 2 авах байхгүй. За. Яагаад зүгээр бонус нь зүгээр бичсэн таныг баста миний юм дээр олон яриад байна. Би тэгвэл бонусаа бас яа нэми 10. Үлдэл зүгүн зүгээр. Яста яагаад би юм хүсэлх болсон юм бол? Яагаад миний хүсэл байхгүй? Хүсэл болсон одоо гараад ирчлээ. За тэгтээ. За. Таны хүсэл дуусах юм биш. За. За чинийх 10. За. Би таныг үнгүй вакстж өгөх эрх өгч дээ. За зүгээр надаа ерөөс вакс хэрэггүй. Зөвшөөрөл хэрэггүй. Шууд өгч байгаа за. Би үнгүй вакс гэж үгэн за. Та бүхэн бас арын бас яагаад намайг бас бэлгэж байгаа юм бас. Дараа тэгж байгаад ойлгохгүй л гүдэ. Би өөрөө вакс гэж үгэн за. Хоёр цумгаа гिचэн. Тэгэд өөр бас бикини вакс. Фри. Фри. Би өөрөө вакс гэдэг юм судалж аваад. Өөрөө вакс. Түгүүх надад ерөөс хэрэггүй. Та ерөөс өөрөө сэрэнх байх шаардлагагүй за. Кошис байх ерөөс шаардлагагүй. Тэгэд яах вэ? Тэгэд яах вэ? Ямар ата би танаас ихсэрдэг үү? Үгүй. За таны дараа. Би нэг ийм юм бодож байсан байхгүй нөгөө нэг. Тэг бодож олоогүй зүгээр л үүр тарих юм байсан юм шив. Үгүй үгүй ийм хараа. Ийм юу ийм багш нарын нөгөө нэг ухаасгүүд шүү дээ ийм уурт. За тэрнгүүрт намайг гүгш юм уу? Ийм л бодох юм. Гүгү. За. Тийм ухаас тийм юм арийг яах гэж байгаа. Зэвсэглэг сонсож. Чи сонсчихлаа. Гүгү. Яг тийм амар зэвсэглэг яг ингэж байгаа нэг хүн. Гүгү. Чи сонсож. Тийм ухаасг аваа заяа. Тэгээ ингээд тэр ухасныхаа үзүүрэнд нь ийм жоохон хатуудаа нэг юм жижигхэн хүний гар наагаад зөө. Тэгээд ингээд хамраа хийж хамрынхан бүглэг гарах. Гүү тэгээ ингээд орон дотроосоо ингээд ойрхон юмнуудыг ингээд шүүрж аваад тэгээ эсвэл ингээд унтраалган дээр ингээд орон дотроос ингээд дарж унтраад. Би дээр тэгж хөвчих гэж бодсон юм аа. Тэр яагаад ийм залхуу хөвчихдэг вэ? Тэгээ тэгж унтраад эсвэл гоё юм контролертой гэрэл авмаар орон дотроос гэрлээ унтраадаг. Мөнгө нааран юм бол. За би миний хийх юм. Мөнгө ургуулдаг мод авмаар. Мөнгө мөн ургуулдаг мод хэрэггүй. Би шууд 10 сая доллар хүсэж байна. 10 сая доллар уу? Үгүй ээ, шуналдах юм бол шулан болдог. Тэгээд би бодон бодон 10 сая гэж бичсэн. Би үлдсэний өөр хөдөлмөр л олж байна. Одоохонд надад 10 мянга хэрэгтэй нэг юм.
Шунал ихдүүл шалан болно. Яа. Хэр өрөдөө. Би бонус 12 бүтэл ихтэй хойлоо дээр түрүүн ярьсан. Юу? Гэртээ хормын дотор очиод борцтой шүл өрөм талах чансан мах гэдэг. Яа. За за. Үс ингэ бодоод исэн чи. Хэдэн сурчдагс юм бол? Oh my god. Майк маа нутарсан байна арт юм ээ. Наад ямар тааш. За үнэхээр техникийн саатал гарсан. За микрофоны маань цэник бас хурдтай дусч. Битэрийн нөрөөд бас битэрийн дургуй их хөргөж байна. Тэгээд дургуйг бас их хөргөж байгаа шүү. Микрофоны сэлийн байла. Wish list 12. За тий. Тий. Тий энэ одоо бүр арайчтий. Монгол мөнгөөр бараг 220 мянгаар авангуутай зүгээр ажилтгүй нас. Тий ингээ холбогдож мал өгөхгүй уур хөргий. За тэр ч яг уу тэгээд өнөөдрийнхөө бичлээт юм бичлээст юм бит өөрийн анхны шинэ жилийн тий бичлэгт хамт байсанд баярлалаа бас баярлаа гэж төвшүүлээ. Та бүхэн бас бибидээ шинэ жилийнхээ хүслийн жагсаалтаа гаргаж уламжлаарай гэж бас төвшүүлээ. Хүслийн жагсаалт гаргасан бол тэр доор битэрийн комментэн дээр бичээрэй. Instagram руу бас хүслийнхээ жагсаалтуудыг явуулаарай. Тэгээд за тэгээд өнөөдрийнхөө бичлэгт хамт байсанд баярлалаа. 1 2 3 Би нэна. Тэгээд Instagram дээр битэрийг follow хийх юм артваа. Сингэс ир хийёрэ бичлэгээ үзээд гэр бүлийнхээ хамтдаа үзээд бөөнөрөө хөгжилд ороо гэж дэвсүүлээ. Бабу. Бичлэгнүүдэрээ лайк дараарай, subscribe дараарай, дараагийн хамтлагаар уулзлаа. Баяр та. Бабу.